Сайн байна уу? Энэ удагийн хичээлээр бид нар script хэлний тухай тэр дундаа төлөвлөл олгож Perl хэлний тухай үзнэ. Мөн Perl хэлний дээр очихны тухай хийж анхныхаа кодыг бичиж ажиллана. За үүний үр дүнд та бүхэн Perl хэл дээр энгийн код бичиж сурах нь. За мөн script хэлний онцлог за тав болон цолтолтын тухай ойлгож авна. За сүүлийн жилүүдэд script хэлний хэрэглээ маш ихсэж байгаа. За хамгийн өргөн хэрэглээтэй 13 script хэлний жагсаалтанд үзүүлсэн байна. За хамгийн их хэрэглэгдэх нь бол JavaScript, за тэгээ PHP, Python, Ruby, Groovy, Perl баах нэ. За энэ дундаас бид бүхэн Perl хэлийг төлөвлөл авч үзнэ. За бусад одоо энэ JavaScript, PHP, Python хэлнүүдийн тухай бусад хичээлүүдээр илүү дэлгэрэнгүй үзнэ. За энэ хичээлийн хувьд бол Perl-ийг дэлгэрэнгүй үзэх нь байна. За эдгээр script хэлнүүд бүгд script хэл учраас хоорондоо ижил талууд байгаа. Мөн тус тусын ялгаатай онцлог талууд мөн байгаа. За та бүхэн Perl хэлний тухай илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Perl.org гэсэн үндсэн сайтаас нь мэдээлэл авч болно. За мөн Windows дээр орчны тухайгаа ихтэй эндээс Perl хэлнийхаа хөрвүүлэгчийг татаж суулгаж болно. За Perl хэл маань анх 1987 онд гарсан байх нь. За зориулт нь болохоор текст ажиллах файлтай ажиллах, за системийн процессыг удирдах, мөн серверийн системийн администраторуудад хэрэглэгддэг хэл байх нэ. За мөн хөгжүүлэгчдэд зориулсан байх нэ. За Perl хэл маань ер нь script хэлнүүд маань бүгд дээд түвшний хэлнүүд байдаг. За ямар нэгэн үйлдэл хийхэд илүү хэлбэр. За script хэл бүх script хэл мөн compile хийгддэггүй. Хэзээ compile хийгддэг гэхээр тухайн script кодыг маань ажиллуулж явах үед мөрөөрөө compile хийгдэж ажилладаг байх нэ. За бидний өмнө үзчихсэн C хэлнээс ялгаатай маань C хэл бол эхлээд C файл дээр бүх кодоо бичдэг. За тэгээ кодоо дараад нь C хэлнийхээ компилаторыг ашиглаад compile хийдэг тийм ээ. За compile хийхээр машины код руу хөрвүүлэгдсэн exe програм маань гардаг. За тэгээд бидний exe програм маань машины код руу хөрвүүлэгдсэн учраас маш хурдан ажилладаг. Script хэлний хувьд бол тэгэж compile хийгддэггүй. Шууд тухайн програмынхаа кодыг ажилуулдаг. За энэгээр ялгаатай байна. Тэгэхээр script хэл маань ажиллаж байх үедээ compile хийгдэх учраас дундын хөрвүүлэгчээр дамжиж байгаа. Ийм учраас энгийн програмчлалын хэллэг бодвол илүү удаан ажилладаг. Дундаа ямар нэгэн дамжлагаар дамжаад байгаа учраас. За тэгэхээр C хэлнээс бол ажиллагаа нь удаан байх нь. Бусад одоо shell ч юм уу script хэлнээс Perl маань хурдан ажиллах нэ. За ер нь бүх script хэлүүд хөвөлдөлт систем харгалзахгүй ажилладаг. За түүнтэй адилхан Perl маань Unix, Linux, Windows, Mac гэдэг бүх үйлдэл системдэр ажиллах нэ. За Perl хэлэг бол илүү том хэмжээний скриптүүд ашиглах илүү тохиромжтой байдаг. За мөн ямар нэгэн өгөгдлийг задлж аваад буцааж хөрвүүлээд өөр формат руу оруулах ч юм уу өгөгдөл боловсруулахад мөнгө ашилтдаг байх нь. За мөн CGI бэ буюу Dynamic Website хийхэд ашиглаж болох нэ. За мөн бусад сүлжээний сан, график сан, өгөгдлийн сангийн сангуудыг боловсруулахад мөн ашиглаж болно. Ашиглаж байх нэ. За Perl кодоо ажиллуулахдаа шууд командын мөр дээр Perl script-ийг бичиж ажиллуулж болно. Эсвэл тусна файл болгоод script-үүдээ бэлдээд тухайн файлаа шууд ажиллуулж болох нэ.
За файлын эхэнд маань одоо энэ слайд дээр харагдаж байгаа чагт анхаарал public beam Perl гэдэг Perl гэсэн програмынхаа замыг нь хамгийн ихний мөрдөр бичиж өгнө. За тэгэхээр энэ зам дээрээс манай үйл систем маань Perl-ийн компилаторыг олоод бидний script-ийг ажилуулдаг байна. Тэгэхээр энэ зам маань та нарын үйл систем дээр өөр өөр байж болох нэ. Тэгэхээр Perl хаанаас болгосон байна? Тэр замыг бичиж өгнө гэсэн үг. За энэ чинь дээр болохоор командын мөр дээр шууд Perl-ийг ажилуулсан байна. Perl гэсэн програма дуудаад за ингээд орн print hello world гэд hello world-ийг хэрэглэжээ. Control D дараад манай script маань ажилласан байна. Perl ихэнхдэр тайлбар өчгтэй мөрийн ихэнд чагт өчгнээ мөрийн ихэнд ч тайлбарынхаа ихэнд гэсэн үг тийм. За C хэлтэр бол 2 дахь зураас бичдэг. За тэрний оронд Perl хэлтэр бол чагт гэсэн тэмдэгт бичгэнэ. За Perl програмын Perl script-ийн файл маань PL гэсэн үргэлжлэлтэй байх нь байна. За хэрэв mod бол PM гэсэн үргэлжлэлтэй байх нэ. За жишээ програм маань hello world гэсэн текстийг хэвлжээ. За энийг хэдүүлээ жишээгээр бичиж үзье. Та нар эхлээд Perl-ээ суулгасан байна. За тэгээд command prompt-а нээгээд за Perl гэлээ. Print hello world. Control D. За ингээд манай print hello world гэсэн мөр код маань ажиллаад дараагийн бүрэн hello world гэсэн үгийг хэлсэн байна. За та бүхэн нэг бас өөрсдийнхөө компьютер дээр тусч үзээрэй. За Perl хэлний нэг илэрхийлэл маань C хэлний нэг айл цэг таслаар төгсөх ёстой байна. За мөн програм дуусах үед exit функцийг дуудах нь. За хэрэв exit функцээр функцтэй 0 гэсэн аргумент дамжуулсан бол манай script маань ямар ч алдаагүй амжилтаа дууссан гэдгийг илэрхийлэх нэ. А хэрэв тгээс өөр утга дамжуулах юм бол манай програм дээр ямар нэгэн алдаа гарсан гэсэн үг болох нэ. За ямар ч програмчлал хэл дээр өгөгдлийн төрөл гэж байдаг тийм ээ. Тэгэхээр Perl хэл дээр үндсэн дөрвөн өгөгдлийн төрөл байдаг байх нь. За эхнийх нь болохоор integer. Integer гэдэг маань бүхэл таван утгыг хэлж байгаа. За дараагийнх нь болохоор floating point буюу бүтэлгүй таван утга байна. За дараагийнх нь string буюу тэмдэгт мөр утга байна нэ. За сүүлийнх нь boolean буюу үнэн худал гэсэн утга агуулдаг төрөл байна нэ. За энэ чин дээр сарах юм бол тэмдэгт string буюу тэмдэгт мөрийг дан ашилтан дотор бичиж болж гээ наа мөн давхар ашилтан дээр бичиж болж гээ. За буулийн төрөл нь болохоор хэрвээ 0 гэсэн утга хөх юм бол false буюу худал гэсэн утга илэрхийлэх нь. А мөн бутраагаар 0-ийн утга байх юм бол мөн false болох нь. А эсвэл хаосн тэмдэгт мөр байвал мөн false гэсэн утга илэрхийлнэ. А тик гэсэн тэмдэгт мөр байх юм бол мөн false болох нэ. За энэ дөрөвс бусад бүх тохиолдолд бүх утгууд нь энэ дөрөвс бусад бүх утгууд нь true гэсэн утгыг утгатай тэнцүү байх нэ. За саяных бол өгөгдлийн төрлөөс одоо хусагчийн төрлийн тухай үзье. За Perl хэлэн дээр үндсэн 3 хусагчийн төрөл байдаг. За эхнийх нь болохоор scalar хусагч байгаа. Scalar хусагч маань нэг тодорхой нэг дан утгыг хадгалдаг хэсгийг хэлж байгаа. За жишээлх юм бол нэг тоо хадгалж болж гин, нам гэсэн хэсгэд нэг тоо хадгалсан байна. Full name гэсэн хэсгэд нэг тэмдэгт мөр хадгалсан байна. За Perl хэлэн дээр том хэсгийн том жижиг нь ялгаатай байдаг.
Хэрвээ бид нар ном гэдэг үгээ томоо өсгчийн нэрээ томоо авчих юм бол жижигээр ном гэж үтсэн өсгчээс ялгаатай өөр өсгч болж байна гэсэн. За, өсгчийн нэрэн дээр мөн доогуур зураас ашиглаж болно. Аа, мөн скалер өсгч нь заавал долларын тэмдгээр ихсэн байх ёстой байх нэ. За, энэ чинь дээр скалер өсгчийг хэвлэж байгаа чи үзүүлсэн байна. За, print функцийг дуудахтаа хаалтан дотор хэвлэгч байгаа зүйлээ дамжуулж олно. За, ингэхдээ хэвлэгч байгаа өсгчөө шууд долларын тэмдэгтэй бичижсэн байна. За, p is equal to dollar p гэдэг нь маань өсгчийн маань нэр байна. За, дашаа зураас n гэдэг нь маань шинэ мөрнөөс эхэлнэ гэдгийг зааж байгаа тийм. Тэгэхээр энийг хэвлснээр дараа p is equal to гэд p гэсэн өсгчийн оронд p өсгчийн утга нь хэвлэгдэж гарах нэ. За, мөн print функцийг арай өөр хэлбэрээр дуудаж үзүүлсэн байна. За, энэ дөр болохоор хаалт ашиглаагүй хэвлэгдэж байгаа зүйлүүдийн хооронд нь таслаар тусгаарлаад бичсэн байна. За, энэ хоёр хэвлэх үйл хоёулаа адилхан үр дүн гаргах нэ. За, гурав дахь мөрөн дээр болохоор а өсгчийн утган дээр б өсгчийн утгыг нэмээд c өсгч рүү алгасан байна. За, дараагийн хоёр дахь өсгчийн төрөл болохоор массив буюу чагсаалт төрөл байгаа. За, энэ маань нэг хэмжээстэй массив гэсэн үг. За, нэг хэмжээст массивын өсгчийг нэрлэхдээ урд нь ampersand буюу атгсан тэмдэгт тавих нэ. За, memory гэсэн массив зарласан байна. Дотор 16 32 48 64 гэсэн дөрвөн утгатай байх нэ. За, дараагийн жишээ нь болохоор people гэсэн массив байна. За, энэ массив дотор Alice, Alex, Albert гэсэн 3 хүний нэрийг агуулжээ. За, parallel-ын дээр C хэлний нэг адил массив индексийг тгээс хэлж дугаарлах нь. За, данг элементүүдийг нэг элемент нь scalar хөвсгч болох нь байна. За, тэгэхээр энэ чин дээр болохоор names гэсэн массивын 0 дугаар элементэд fred гэсэн утга олгосон байна. За, энд scalar утга руу нь хандж байгаа учраас нэрний урд байгаа ampersand-ийн оронд долларын тэмдэг бичсэн байна. За, энийг анхаарцгаагаараа. За, дараагийн чин дээр болохоор people гэсэн массивын 1-с 2 дугаар индексээр байгаа утгуудаар шинэ массив үүсгээд guys гэсэн өсгчөд олгосон байна. За, тэгэхээр энэ маань өөр нэг массивын хэсэг утгуудыг нь аваад өөр өсгч рүү өгж байгаа үйл байна. Тэгэхээр энэ үлийг хэвтэй яасан байна. Дөрвөлж хаалтан дотор эхлэл төсөглөгөө индексийг бичээд хооронд нь хоёр зэрэг бичжээ. За, массивын хэмжээ буюу уртыг авахдаа өсгчийн дэрний урд scalar гэсэн төлбөр өгчээд уртыг нь авдаг байна. За, энэ чиндэр болохоор people гэсэн массивын хэдийн элемент байгаа элементийн тоог хэвлсэн байна. За, дараагийн өсгчийн сүүлийн 3 дахь өсгчийн төрөл бол hash авах нэ. Hash гэдэг нь маань холбоос массива гэсэн үг. Тэгэхээр энэ маань энгийн массивас юугаар ялгаа тавиад хэр. За, өмнө нь бол бид нар утга болгон дээр тодорхой индекс харгалзуулж ясан 0-с эхлээд. За, хэш дээр болохоор индекс биш төлхөр утга харгалзуулдаг. Тэгэр индексийн оронд ямар нэгэн төлхөр харгалзуулсан бол энэ маань хэш авах нэ. За, мөн тухайн нэг элемент рүү хандах та scalar байдлаар хандах нэ. За, дээдлийн var гэсэн hash хувьсагч дотор за, name гэсэн төлхөр дээр Paul гэсэн утга хадгалсан байна. Age гэсэн төлхөр дээр 33 гэсэн утга хадгалжээ. За, тэгээд доодлын хэвлж байгаа чиндэр болохоор var гэсэн
хэш хувьсагчийн name гэсэн төлхөр дээр байгаа scalar утгыг аваад хэмсэн байна. За дараагийн илэрхийлэл дээр болохоор var гэсэн хэш хувьсагчийн age гэсэн scalar утгыг нэгээр нэмэгдүүлжээ. Ингэхээр энэ кодны үр дүнд Pavel гэж хэвлэгдэх нь байна. А мөн var дотор байгаа age гэсэн индекс төрх утга 33-аас нэгээр нэмэгдээд 34 болох нэ. За дараагийн чинь дээр болохоор хэш дотор хичнээн элемент байгаа тоог авсан байна. За ингэхдээ болохоор case гэсэн функцийг ашиглажээ. За case функц маань тухайн хэшийн бүх төлхөөрүүдээр нь шинэ массив үүсгээд буцаадаг байна. Тэгэхээр энэ ихний илэрхийлэлд болохоор var гэсэн хэшийн төлхөөрүүдээр нь массив үүсгээд all case гэсэн утгач руу хадгалсан байна. За энэ тэр all case-ийн маань утга болохоор дотор нь name, age гэсэн хоёр утгатай массив болох нэ. За арифметик үйллүүд байна. За арифметик үйллүүд маань CT адилхан нэм хасах, хуржиг, хуваах. За сүүлийн хувь гэдэг маань тухайн тоон туваагаад үлдэглийн авах үйлдэл байна нэ. Модулаар хуваана гэж ирдэг тийм ээ. За энэ чинь дээр болохоор яасан байна? Subtotal гэдэг хэсэгчийн утгыг хаалтан дотор утгаар үржүүлсэн байна. За хаалтан дотор болохоор нэгдэр таксийн утгыг 100 туваагаад нэмжээ. За сидр байдаггүй нэмэлт нэг үйлдэл нь болохоор зэрэг төвшөөлөх үйлдэл байна. За энэ чинь дээр болохоор value гэсэн хувьсгийн утгыг куб зэрэг төвшүүлжээ. Тэгэхээр хоёр шигийг үржих тэмдэгтэр зэрэг төвшүүлэх үйлдэлийг тэмдэглэдэг байх нь. За дараагийн илэрхийлэлд яасан байна? 1-ийг хуваах нь 3 гэдэг нь 3.1 гэсэн үг тийм ээ. Тэгэхээр value-ийн утгыг 3.1 зэрэг төвшүүлнэ гэдэг нь куб язгуур авч байгаа тэмцэх байх нэ. Тэгэхээр value-ийн куб язгуурыг аваад куб руу тгсэн хувьсагч руу болгочээ. За дараагийнх нь бит үйлдэл байна. За энэ чинь left shift буюу зүүн тийш шаарсан сумаар зүүн тийш битээр шилжүүлэх нь. За right shift буюу баруун тийш шаарсан сумаар баруун тийш битүүдийг шилжүүлэх нь. Тэгэхээр энэ чинь дэр ихнийх төр бол bits гэсэн хэсэгч утгыг 1 битээр баруун тишээ шилжүүлжээ. За хоёр дахь чиндэр болохоор зүүн тишээ 8 битээр шилжүүлсэн байна. Тэгэхээр энэ маань ер нь битээр шилжүүлнэ гэдэг маань тухайн тоог баруун тишээ шилжүүлж байвал хоёр төвжүүлсэнтэй тэнцүү. За нэг удаа шилжүүлнэ гэдэг маань нэг удаа хоёр төвжүүлсэнтэй тэнцүү. Хэрвээ хоёр удаа зүүн тишээ шилжүүлнэ юм бол 2-оор 2 удаа үржүүлсэнтэй тэнцүү гэсэн. Өөрөөр хэлбэл 2-2 зэрэг гэсэн тийм ээ. За баруун тишээ шилжүүлэх үйл маань ер нь 2 тувааж байгаа үйл л тийм адилхан байдаг. Жишээ нь энэ дөр бол биц гэсэн тоог хувьсгч утгыг 2-2-т 8 удаа хуваасан байна. Ингэхээр 2-8 зэрэг хуваасандаа адилхан утга гарна гэсэн. За утга олох үйлдэл байна. Утга олох үйлдэл маань ер нь C-тэй адилхан. За тэнцүү тэмдэгтэр утга олгох үйлдэлийг тэмдэглэх нэ. За мөн C-дэр бас товчлсон бичиглэлүүд байдаг тийм ээ. Нэмэх тэнцүү гэдэг маань тухайн хэсгийн утгыг нэмэгдүүлнэ гэсэн үг. За хасах тэнцүү гэдэг маань тухайн хэсгийн утгыг хоригдуулна гэсэн үг. Үржих тэнцүү маань тухайн хэсгийн утгыг үржүүлнэ. Үржүүлээд утга олгох гэсэн үг тийм ээ. За хуваах тэнцүү маань хуваагаад буцаагаад тухайн хэсгээр утга олгоно гэсэн. За түрүүний нэмэлт үйлдэл болох зэрэг төвшөөлөх үйлдэл маань бас утга олох үйлдэлтэй хамт хэрэглэгдэж болох нь. За давлын чиндэр болохоор value гэсэн хэсгийн утгыг 5-аар үржүүлээд буцаагаад value руу олгочээ.
За дараагийн үйл нь болохоор long word гэдэг хэсгийн утгыг зүүн тишээ 16 битээр шилжүүлсэн байна. Шилжүүлээд гарсан утгыг нь буцаагаад long word руу өгсөн байна гэсэн үг. За давхар нэмэх тэмдэгт маань C-тэ адилхан нэмэгдүүл хүллийг тэмдэглэн. За хэрэв хэсгийн утгын ард давхар нэмэгчих юм бол тухайн хэсгийнхаа утгыг эхэлж авч үүллээ хийчээд дараад нь утгыг нэмэгдүүл чадлах нэ. За хэрвээ хэсгийн урд талд нь нэмэгт тэмдэг хоёр нэмэгт тэмдэг тавих юм бол эхлээд тухайн хэсгийнхаа утгыг нэмэгдүүл чадгалчаа дараад нь илэрхийлэлтэй утгыг нь ашиглах нь байна. За хорогдуулах үйл мөн адилхан хэрвээ хэсгийн үйл ард үчих юм бол утгыг нь илэрхийлэлтэй ашиглачаа дараад нь нэмэгдүүл чадгална. Хорогдуул чадгална. Хэрвээ урд нь үчих юм бол эхлээд утгыг нь хорогдуулчаа дараад нь утгыг нь илэрхийлэлтэй ашиглах нь. За Perl хэлний операторууд маань ажиллах зарчим нь ер нь C, Java хэлүүдтэй ижилхэн байдаг. А гэхдээ бага зэрэг ялгаа байгаа. За ямар ялгаатай вэ гэхээр энэ гендер болохоор B гэсэн үсгчдэр 3 гэсэн тэмдэгт бүрдээр 5 гэсэн тэмдэгт мөрийг нэмсэн байна. За ингээд үр дүнгийн B гэсэн үсгч байгаа утгыг хэвлэхэд дэлгэцэн дээр 8 гэсэн утга хэвлэх нэ. А хэрвээ бид нар энэ үйлдэлийг Java дээр хийх юм бол яг үлээ 35 гэж хэлэх гэх хэрэгтэй тийм ээ. За Java маань тэмдэгт мөрийг залгах үйлдэл нэмэг тэмдэгээр хийдэг. Тэгэхээр 3 яар 5-ыг залгаад 35 гэж хэлнэ. Perl маань нэмэг тэмдэг маань дандаа тоонууд дээр хийдэг учраас 3 гэсэн тэмдэгт мөрийг 3 гэсэн тооро өргүүлээд 5 гэсэн тэмдэгт мөрийг 5 гэсэн тооро өргүүлээд хооронд нь нэмж байгаа гэсэн. За ингээд 8 гэсэн утга гарсан байх нэ. А хэрвээ текст утга дээр нэмсэн бол ямар үр дүн гарах вэ? За та бүхэн нэг өөрсдөө бичээд ямар үр дүн гарахыг нь хараарай. За яаж гарч магадгүй тийм ээ? 3 дээр 5-ыг нэмээд 6-ыг нэмэхээр гээд гарах уу? 3 дээр 5-ыг нэмээд 6-ыг нэмж магадгүй тийм ингэх юм бол хэрвээ 8 дээр 6-ыг нэмээд 14 гарч магадгүй. Эсвэл 5 гэдэг нь тэрчгээр нь тик гэж тооцоод 11 гарч магадгүй. Эсвэл гурвуулангийн тэмдэгт мөр гэж үзээд 3, 5, 6 гэдгийг хэлж магадгүй байна. Тэгэхээр яг ямар утга гарахыг та бүхэн өөрсдөө тушаанд үзээрэй. За дараагийн үйл болохоор бит үйллүүд байна. За энгийн бит үйл маань end or ах нэ. End-ийг end-ийнхээр за or-ыг нэг бас зурсаар тэмдэглэх нь. За exclusive or-ыг малгайгаар тэмдэглэх нь байна. За бит үгөөс эхлэхийг долгион зураа долгионтой зурсаар тэмдэглэх нэ. За мөн утгаалог үйлдэл гэдгээр бид үйлдлүүдийг ашиглаж болох нэ. За picture end тэнцвэн mask гэм бол хэрвээ маскын утга нэг байвал picture утга нь бас нэг байх юм бол хооронд нь end үйлдэлээр нэг гэсэн утга picture руу гарах нэ. Хэрвээ аль нэг нь тэг байвал tick гэсэн утга орно тийм ээ. За log үйлдэл нь log үйл маань за ба буюу end гэсэн үйлдлийг давхар end-ийн тэмдэгээр тэмдэглэх нь байна. Тэгээс эсвэл буюу or гэсэн үйлдлийг давхар пасаа зурсаар тэмдэглэх нэ. За үгээс эхлэхийг мөн анхаарлын тэмдэгээр тэмдэглэх нь байна. За эдгээр тэмдэгт нь бит үлдээс битийн энд доороос арай ялгаатай ажилладаг. За яадаг вэ гэхээр энд үл маань хоёр тал нь хоёулаа үнэн байх юм бол үнэн уцаа буцаадаг. За аль нэг л худлаа авах юм бол
тэр жигтэй хутлаа утга буцаадаг тийм ээ. За тэгэхээр хэрвээ expression 1 гэсэн хэсэгч нь үнэн утгатай байх юм бол expression 2-ын утгыг шалгаж үзнэ. А хэрвээ expression 1 нь хутлаа утга буцааж явах юм бол false гэсэн утга буцааж явах юм бол expression 2-ыг шалгаж үзэхгүй. Яагаад тэгэхээр expression 2 ямар байхаас үл хамааран манай end үл маань false утга буцаах учраас. За тэгэхээр хэрвээ та нарын expression 1 2 end чээд expression 2 гэсэн илэрхийлсэн бол эхний expression 1 маань эхний илэрхийлэл маань заавал ажиллах нь байна. Ингээд ажиллахтаа хэрвээ үнэн утга буцаах юм бол 2 дугаар илэрхийллийг ажиллуулах нь байна. А хэрвээ expression 1 маань хутлаа утга буцаах юм бол expression 2-ыг ажиллуулахгүй алгасах нэ. За OR үйлдэл мөн саяны зарчим маань ажиллана. За OR үйлдэл маань хоёр талын илэрхийлэл аль нэг нь л үнэн байх юм бол үнэн утга буцаадаг. Тэгэхээр эхний илэрхийлэл бол заавал ажиллах нь байна. А хэрвээ expression 1 маань үнэн утга буцаачвал хоёр дахь утга маань хоёр дахь илэрхийлэл ямар утга буцаахаас үл хамааран манай OR үйлдэл маань үнэн утга буцаач буцаах учраас яг уу эхний илэрхийлэл үнэн утга буцаавал хоёр дахьыг алгасах нь байна. А хэрвээ эхний илэрхийлэл хутлаа утга буцаах юм false утга буцаах юм бол expression 2-ыг заавал ажиллуулах нь байна. За доотлын чиндэр илүү тодорхой харагдана. За open гэсэн файл нэг үл дуудсан байна. А ингээд тухайн файлыг амжилттай нээж чадах юм бол үнэн утга буцна. Тэгэхээр үнэн OR маань OR-ын маань эхний илэрхийлэл үнэн болсон учраас die гэсэн тухайн програмыг хаах үйлдэл логдуулагдахгүй байна. А хэрвээ файлыг нээж чадаагүй байх юм бол false утга буцна. Тэгэхээр false ирсэн учраас OR-ын баруун талын илэрхийллийг ажиллуулна. Тэгэхээр програм маань хаагдаад дэлгэцэн дээр couldn't open file гэсэн тэмдэгт мөрийг хэвлэх нэ. Тэгэхээр бид нар C дээр бол энэ үйлдэл хийхдээ заавал нөхцөл шалгах үйлдэл ашигладаг тийм if гэсэн үйлдэл ашигладаг. Хэрвээ файлыг амжилттай нээж чадах юм бол чадаагүй бол хэвлэе гэдэг нөхцөл шалгах үйлдлийг бичиж өгдөг. Тэгэхээр parallel дээр бол заавал нөхцөл шалгах үйлдэл ашиглахгүй байж болох нь байна. За дараагийн чинь дээр хэрвээ debug гэсэн хосгочийн утга үнэн байх юм бол print үйлдэл маань ажиллах нь байна. Аа тэгээд хэлэгцэн дээр яах нь user's name is гэд name-ийн утгыг хэвлэх нэ. Аа хэрвээ debug хосгочийн утга false байх юм бол хэлэгцэн дээр юу ч хэвлэхгүй алгасах нь байна. За хувийн тэмдэгээр тэмдэглэж байгаа хуваах үйлдэл байна. За энэ маань модулаар хуваах гэсэн үг. Энэ чин дээрээс харах юм бол бид нар 123 гэсэн утгыг 10 хуваагаад үлдэгдлийг нь авч яана. Ингэхээр 123-ыг 10 хуваахаар 12 бүхэл 3 үлдэгдэл гарна. Ингэхээр A гэсэн хэсгийн утга 3 болох нэ. Үлдэгдлийг авч байгаа учраас. За бас нэг нэмэлт оператор болохоор x оператор авах нь энэ маань тухайн тэмдэгт мөрийг ховлдог байна. За эхний чин дээр print гээд write on the true гээд true гэсэн string-ийг тэмдэгт мөрөө хоёр дахин ховлсон байна. За тэгээд залгуулад train гэсэн утгыг хэвлжээ. Ингээд үр дүнд нь энэ маань юу тайлхсан бэ гэхээр юу хэлэхээр right on the true train гэж хэлэх нэ. True хоёр удаа хөвлөсөн байна. За stars дээр яасан бэ? Odd гэсэн тэмдэгтийг 80 удаа хөвлөөд stars гэсэн хэсгч рүү өгчээ. Тэгээ 80 ширхэг odd stars руу орох нь байна. За утга болох үйлдэл мэдээж энэ хоёр операторыг ашиглаж болох нэ. За дараагийн үйл бол тэмдэгт мөр залгах үйл байна.
Тэгэхээр тэмдэгт мөрийг залгахдаа тик гэсэн оператор ашигладаг байх нэ. Тэгэхээр нэмэх гэсэн үйлдэл ашиглаж болохгүй байх нэ. Тэмдэгт мөрийн араас тэмдэгт мөр залгах гэж байгаа бол заавал тик гэсэн үйлдэлийг ашиглах нэ. За, нэм гэсэн үсгч руу англ гэсэн тэмдэгт мөрийн ардаас спейс гэсэн үсгчийн утгыг залгаад сэм гэсэн тэмдэгт мөрийг залгасан байна. За, cost гэсэн үсгийн утга руу 34.99 гэсэн утга олгосон байна. Тон утга байна тийм ээ. Float төрөлтөө утга олгосон байна. За, ингээд price гэсэн string үсгч руугаа hope diamond now only гэсэн тэмдэгт мөрийг олгочээ. За, тэгээд дараагийн бүндэр price хард cost-ийн утгыг залгасан байна. Тэгэхээр та нар анзаарч байгаа бол үсгчийн утгыг тэмдэгт мөр дотор үсгчийн нэрийг тэмдэгт мөр дотор бичих юм бол тухайн үсгчийн утгаар солигдож байгаа. Тэгэхээр хэрвээ бид нар сэдэр яг энэ сүлийн мөр дээр хэлэрхийлээ бичвэл яах вэ? Price Java дээр ч юм уу. Price name гэдэг нь доллар cost гэх юм бол доллар cost гэсэн тэмдэгт нь өмнөх тэмдэгт рүүгээ залгах чинь тийм ээ. Тэгэхээр parallel дээр болохоор тэгхгүй байна. Доллар cost гэж залгахдаггүйгээр cost гэсэн хувьсгийн утгын оронд нь залгах нь. Тэгэхээр price утга юу болох вэ гэхээр hope diamond now only гэгээд доллар 34.99 болох нэ. За, харьцуулах үйлдэл. Тэнцвэг давхар тэнцвэрийн тэмдэгтээр илэрхийлэн. А, энэ маань хоёр тоог харьцуулж байгаа үед бичих нь байна. А, хэрвээ та нарыг хоёр тэмдэгт мөрийн хооронд нь харьцуулах гэж байвал equal гэсэн хоёр үсгээр харьцуулах нэ. За, их багыг нь харьцуулахдаа хэрвээ тоог харьцуулж байгаа бол их багын тэмдэгт ашиглах нь байна. А, хэрвээ хоёр стрим буюу тэмдэгт мөрийг харьцуулж байвал LT, GT гэсэн хоёр үсгийг ашиглах нь lower than greater than гэсэн. За, бага буюу тэнцвэр их буюу тэнцвэр хэрвээ тоог харьцуулж байгаа бол их багын тэмдэгт тэнцвэр ашиглах нь байна. А, тэмдэгт мөр бол ALE, GE гэсэн үсгүүдийг ашиглах нэ. За, тэг болон хоосон тэмдэгт мөр нь false утга утгатай тэнцвэр байх нь байна. За, босоод бүх тэмдэгт нь true утгатай тэнцвэр байх нэ. За, лог хөөсгөл дээр анхаарлын тэмдгийг ашиглаж байгаа. За, тооны утга хэрвээ false байх юм бол if гэсэн илэрхийлэл тодорхой print үйлдэл маань ажиллана гэсэн үг. За, дээдлийн харьцуулах бас нэг үйлдэл байна. Их багын тэмдгийн оронд голд нь тэнцвэрийн тэмдэг өчсөн байна. За, мөн тэмдэгт мөр дээр бол cmp гэсэн үсгүүдийг ашиглах нэ. Энэ маань яадаг вэ гэхээр хэрвээ хоёр утга тэнцүү байх юм бол тик гэсэн утга буцаана. За, бага байх юм бол хасах нэг гэсэн утга, их байх юм бол нэг гэсэн утга буцаадаг байна. За, ийм гурван янзын утга буцаадаг харьцуулах оператор мөн parallel дээр байдаг байна. За, энэ чин дээр тоо болон тэмдэгт мөрүүдийг харьцуулж байгаа чиг код үзүүлсэн байна. За, бүгдрийг харъя. Энэ маань Perl code-о шинэ файл болгоод хадгалсан жишээ байна. За, тэгэхээр файлын эхний мөрөн дээр Perl script хэлж байгаа учраас checked dollar гээд Perl-ийн програм хаана байрлуулсан тэр замаа бичсэн байна. За, энэ чинь нэвт бол user bin гэсэн авцсан дотор Perl програм байх нь. За, эхний мөрөн дээр дараагийн мөрөн дээр A гэсэн үсгчэд 1 2 3 гэсэн тэмдэгт мөр утгыг өгөх гэсэн байна. Дараад нь 1 2 3 4 гэсэн утга өгсөн байна. За, C дээр 3 дараа нь C өсгчэд 124 гэсэн тэмдэгт мөрийг өгчээ. За, ингээд эхлээд if гэсэн нүхтэй шалгах үйлдэл B-гийн утга нь C-гээс их үү гэж шалгасан байна.
За их багийн тэмдэг ашигласан учраас BC2 бас гэж явуудахыг таван төрөл рүү хөрвүүлээд шалгана гэсэн. Тэгэхээр B-ийн утга бол 1234 байх нь байна. C-ийн утга 124 байна. Ингээд аль нь их вэ? 124-ийн 124-өөс 1234 нэг тийм ээ. Тэгэхээр B нэг байх нь. Тэгэхээр эхний if ажиллаад доллар B нь доллар C-гээс их гэж хэлэх нэ. Тэгэхээр доллар B-ийн утга маань 124 учраас, 1234 учраас энд 1234 гэж хэлсэн байна. За тэгээд энэ нэмэх тэмдэг хэвлэгдэж байна. За араас нь C-ийн утга буюу 124 гэсэн утга хэлсэн байна. За дараагийн if нөхцлөөр болохоор саяны BC гэсэн үсгийн утгыг тэмдэгт мөр байдлаар харьцуулсан байна. B гэсэн үсгийн тэмдэгт мөр утга нь C гэсэн үсгийн тэмдэгт мөр утгаас их үү гэж шалгасан байна. За тэгэхээр тэмдэгт мөрийг яаж харьцуулдаг вэ? За та бүхэн санаж байгаа бол тэмдэгт мөрийг харьцуулахдаа эхнээс нь эхлээд 1-1 тэмдэгтээр нь харьцуулдаг тийм. За бүгд нь яг тэгж шалгаж үзье. За B-ийн ихний тэмдэгт 1 байна, C-ийн ихний тэмдэгт 1 байна. Тэгэхээр энэ хоёр тэнцүү байна, тийм ээ. За тэнцүү учраас дараагийнхыг шалгая. 2 гэсэн цифр, 2 гэсэн цифртэй тэнцүү юм. Цифрээс их үү? Их биш, тэнцүү учраас дараагийнхыг шалгая. 3, 4, 2-ын аль нь их байна? Тэгэхээр 4 нэг, тийм ээ. Тэгэхээр B-ийн утгаас C-ийн утга их болж байна гэсэн. Ингэхээр B C-ийн утга чинь B-гээс их болж байна гэсэн. Тэгэхээр B чинь C-гээс их гэдэг маань бодлоогоож таарч байна. Тийм учраас else гэсэн блок маань ажиллаад хэвлэхтэй яах нь вэ? Эхлээд B-ийн утгыг хэвлэх нь, тэгээд else гэж хэвлээд C-ийн утгыг хэвлэх нэ. За тэгээд энэ үр дүн гарсан байна. За энэ кодыг бүгдээрээ дараа нь ажиллуулж үзнэ. За нөхцөл шалгах хөвлөл маань ер нь бол C-Java эртээ ижилхэн, гэхдээ нэмэлт боломжтой. За тэр нь яаж байгаа вэ гэхээр, за if гэхдээ бол if гээд хаалт дотор нөхцөл шалгах хөвлөлөө хичээд бүгдийг илэрхийлээ хичээд, за тэгээд хэрэг өнөн байх юм бол артлын бол заалт дотор илэрхийлэл ажиллана. За худлаа байх юм бол else-ийг ажиллана, тийм ээ. Гэхдээ энд донд та нар авах юм бол else if гэсэн төлөвлөгөө байгаа. Энэ яах вэ гэхээр эхний if бодлавал ийш орж ирэх нь байна. За тэгээд энэ нөхцөл үнэн байх юм бол энэ илэрхийлэл ажиллана. А биш байх юм бол дараагийн үйлдэл рүү шилжинэ. За тэгээд энэ хоёр үйлдэл хоёулаа бодлоо байх юм бол 3 дахь else маань ажиллах нь байна. За if нөхцөлийг мөн арай өөр байдлаар энд бичсэн байна. Хэрвээ дебагийн утга үнэн байх юм бол үртлийн энэ илэрхийлэл ажиллах нэ. За тэгэхээр энийг бол дан илэрхийлэлээр ашигладаг бичгэл байх нь. За дараагийнх нь нэмэлт төлхөрөг болохоор unless гэсэн төлхөрөг байна. Энэ маань if-ийн яг эсрэг нь байна. Year-ийн утга нь, year гэсэн үсгийн утга нь 2000-аас бага биш байх юм бол гэсэн. Биш байх юм бол millennium is here гэж хэлэх нэ. Тэгэхээр if гэдэг маань debug-ийн утга true байвал гэжсэн бол, за unless маань энэ утга true биш байвал гэсэн байх. За давталт. За давталт маань C Java эртөө мөн адилхан. За for давталт байна. Эхэндээ эхлэх нөхцөлийг бичдэг. За зэрэг таслын ард шалгах нөхцөлийг бичнэ. Төгсөх нөхцөлийг, дуусгах нөхцөлийг бичнэ. За тэгээд нэмэгдүүлэх илэрхийлээ. Дараад нь очих нэг зэрэг таслын ардаас. За
Ford авлалтын мөн нэмэлт хэлбэр байдаг байх нь. Энэ маань за бусад хэлнэн дээр Ford ийч гэж ярьдаг. Тухайныг массивын бүх элемент дээр нь давтгууллаа байна. Тэгэхээр энэ шин дээр юу хийж байна вэ гэхээр за энэ бичиг хэлбэр нь байна тийм ээ. Эхлээд range буюу татгах заяа массива хаалт дотор бичих нь байна. За тэрний хавард энэ массивын элементийг тухайн элементийг ямар өсгч татгах юм бэ? Өсгчийн утга тухайн өсгчөө бичих нь. За тэгэхээр угалзаалт дотор үлдээчих нь. Тэгэхээр энэ шин дээр болохоор employees гэсэн массивын элемент болгоныг name гэсэн өсгч рүү аваад хэвлэж гинэ. Ингээд employee дотор хэдэн ширхэг нэр байна? Тухайн нэрний тавар хэвлэх үлдээгдэн. Тэгээд нэр болгоны ардаас is an employee гэж мөр болгонд хэвлэх нэ. За эдгээр үйлдэлүүдийг та нараа өөртөө өөр хаа компьютер дээр ажиллуулж үзээд яг яаж ажиллаж байгааг нь ойлгож аваарай. За саяны Ford автолтыг хөсгчийг нь бичиж өгөхгүйгээр бас бичиж болдог байна. Тэгэхээр хэрвээ бид нар энэ тухайн массивын элементийг ямар өсгч рүү хадгалахаа бичээг бол дефолтоор доллар доогоо зорсон өсгч рүү элементүүд нь ордог байна. За өмнөх нөхцөл давталт боёо while давталт байна. Сайн нэ for man while-ийн хэлбэршүүлсэн бичгэл тийм ээ. За while man сэж аваа эртэй гэдгийг адилхан. Хэрвээ энэ хаалтан тодорхой нөхцөл үнэн л байх юм бол давталт маань энэ үндсэн блок дотор үйлдэл дахин дахин хийсээр л байна гэсэн. Тэгээ хизээ энэ дугаалт тодорхой нөхцөл хутлаа болон тэр болтол энэ блок хамгаалалт тодорхой үйлдэл дахин дахин хийх нэ. Тэгэхээр энэ чиндэр болохоор cars гэсэн өсгч рүү 7 гэсэн утга олгосон байна. Ингээд cars гэсэн өсгчийг өсгчийн утгыг утга нь хэрвээ тгээс их байх юм бол давтаад ахна. Тэгээ хизээ дуусах үед хэрвээ cars-ийн утга тэг болчих юм бол тэгчин тгээс их биш учраас манай while ажиллахгүй дуусах нэ. Тэр энэ чигээр юу хэлэх вэ? Cars left гээд 7-оос эхлээд 1 хүртэл хэмжих нь. Ард нь ташаа зараас n гэсэн учраас энэ тэмдэгт мөрийг нэг мөрөнд хэвлэх. Дараагийн мөр маань шинэ мөрнөөс эхлэх нэ. Дараагийн хэвлэх үйл маань. За while та төстөө until гэдэг давталттай байдаг байна. Энэ маань энэ угалт дугуй хаалт доторх хэлэл үнэн болох хүртэл давтна гэсэн. Тэгэхээр cars гэсэн өсгчд 7-оос удаа олгосон байна. За 7 маань тгээс баг бие тэнцүү юу? Үгүй тийм ээ. Тэгэхээр энийг cars автагыг cars гэсэн өсгчийн утгыг тгээс баг буюу тэнцүү болтол нь давтах үйл хийх нэ. Тэгэхээр cars-ийн утгыг давталтын ихийн дотор хоригдуулсан байна. Ингээ хоригдсоор байгаад тэг болох үед яах вэ? Тэг маань тгээс баг бие тэнцүү учраас антил үйл маань дуусах нэ. While-ийнхаа яг нөхцөл эсрэгээр шалгаж байгаа гэсэн үг. За дараах нөхцөл давталт байна. Энэ маань яа гэвэл эхлээд давталтын үндсэн үйлдэл хийчээ дараад нь нөхцлөө шалгадаг. Эхлээд үйлдэл хийчээ дараад нь нөхцлөө шалгадаг гэсэн. Тэгэхээр яг нь дүүгээд угалзаалт дотор байгаа үйлдэл эхлээд хийх нь дараад нь until эсвэл while гээд дугаалт дотор нөхцлийг шалгах нэ. За тэгээд энэ нөхцөл үнэн эсвэл хутлаа байх юм бол until while ашиглахад дараагийн ман үргэлжлэх нэ. Тэр дүүгээд угалзаалт бичээд ард нь until эсвэл while гэж үздэг байна. Дараах нөхцөл давталт. За switch java-гаас ялгаатай нь parallel дээр switch үйлдэл байдаггүй. За switch оронд өмнө бидний гарсан else if гэсэн нөхцөлийг бичгэлийг ашигладаг байна.
if гэдэгний нөхцөл байна. За нөхцөл үнэн бол уулзалт алдан доторх юм чинь. За else if гэдэг дараагийн нөхцөл. За энэ үнэн байх юм бол уулзалт алдан доторх гэх мэтлэн энэ бичгэлийг switch оронд ашигладаг байна. За ингээд энэ удаагийн лекцээ өндөрлөё.